Айгу цоглог сэрлээ. Одоо 7 цаг болж байна. Аль түрүүн сэрээд би ус мусанд ороод нүүр амаа будаад ус мусаа янзлаад хамгийн гялгар гялтгар дээрээ тавьчихсан ингээд байж гинэ. Энэ жил би хоёр байгууллагын шинэ жилд өргөдөж балраа. Хоёуланд нь зориулж палааж авсан чинь мөнгө дуусаа дампуураа сони юм болсон. Тэгэл би ямар ч тааш vlog хийчихвэл айгу сонирхолтой юм шиг надад санагдаа. Бас та нартай айгу хуваалцахыг хүсэж байсан болохоор би ингээд vlog эхлүүлсэн байж гин. Өнөөдөр нэг шинэ жил нь болон заяа YouTube champ болон дараагийнх нь жоохон хойшоо манай Заяа Билгийн шинэ жил болох юм байгаамаа. 10 цагаас эхэлнэ. Одоо 7 цаг гэхээр надад 3 цаг л дутуу байна. Энэ хооронд би та нарт ингээд юу өмсөх, ямар плаж авсан, бас яаж явах нь, тэнд очиод юу болох нь би одоо ямар амир сенсац дээр тийм. Тэг ямар тааш нэг юм юу яана. Бичлэг хийнэ. Тэнд очиод үргэлжлүүлээд үзтээ. Тэгээд би Амазонка ихчээр плажа хийлгүүсэн надад зориулж загвар гаргаад миний арзмаарт тааруулаад ийм гоё даашинз урлаж өгсөн шинэ жилээрээ гангарсан. Ийм хоёр хэсгээс бүрдэж байгаа. Энэ плажны материал нь сая нөгөө нэг Олимпиад өмссөн нөгөө нэг хүмүүсийн хувцсууд байгаа штэ. Дээл тэрний материалаар хийсэн ийм плаж байгаа. Би нараа зөндөө олон хатгамлууд өгсөн. Энийг ингээд зүүцч болно. Яг юм хүндэтгэлийн айгүй энгийн юм хувцс байгаа. За гэрээсээ гарсан айгүй яарч өглөө эрт гарлаа. Тэгээ одоо дөнгөж гэгээ орж ин ямар сайндаа гэрлээ асаацсан бичлэгээ хийж гинэ. Тэгээ замаараа замаараа замаасаа жоохон далигаа дэлгүүрлүүгээ хальт ороо манай дэлгүүрт надад нэг шинэ жилийн бэлэг ирсэн гэдэг байгаа маа. Тэрийг очиж авахгүй бол тэрийг бүр авахгүй байсараа тэндээ бүр мөнгөрлөө. Тэгчээ шууд зайсан хил рүү явна. Одоо ёо зайсан бүр одоо бүр амар төгжртэй байгаа. Ээж гадаа чи ямар амар хүүтэн юм бэ? Фүү би бүр ингээ хоёр давхар күрчгтэй хахад хөлдөж өглөө. Тэгээ YouTube champ өмсөгдөх юм хувцснуудаа би бүр өмсөд хүрээд ирчихсэн. Одоо хувцснуудаа хүлээлгэж өгөх гээд нөгөө өмсөх хувцснуудаа бүгдийг ингээд нэр нэртэй ингээд тус тусд нь хийчихсэн байгаа. Тэгээд цогтойх хэлцээ одоо нааша надад ингээ өргөлцөхөд туслах хүмүүс хурж ирэх ёстой. Тэгээ ингээ хүлээгээ зогсоол дээр нь ингээ хөлдөж өгөх гээд нэр надад амар хөөрхөн бэлэг ирсэн ш та нарт харуулах уу? Сая би дэлгүүрлүүгээ хальт ороод нэг хөөрхөн бэлэг авсан. Та нарт харуулъя. Ийм хөөрхөн бэлэгтэй бол Vitafit шинэ жилийнхаа бэлгийг бүр 11 сард өгч шít. Аа нэг өгөх алавтай юм шиг. Гэтэ ямар хөөрхөн юм бэ өгсөнд баярлалаа. Би Хүүш тэгвэл ийм гоё уух юм бэлгэнд ирсэн юм чинь усны савндаа юу хийчээ. Өмнө жил чинь би чинь бүр алуулсан штэ нөгөө төвшин ах нөгөө нэг юм бөөрөнхийн нэг юм байсан штэ. Намайг амар чам зогсон доо. Тэгээ би бүр нисээ явцсан. Тэгээ тэр нэг бөөрөнхийн юм дотор нэг юм бариулсан байхгүй 5 савта усны нэг юм бариул шиг юм. Тэгээ тэрэнд нь би гараа ингээд ураад цус гараад амар юм болсон байхгүй. Тэгэл тэрнээс хойш би шууд дууга хураагаал шоконд орчиж байгаа юм чинь. Тэгэл би жоохон өмнө жилд нэг тиймэрхүү орцсон. Энэ жил би өөрийгөө бити гимтэж бэртээсэй л гэж хүсэж байна. Гуйныхаа махыг таслангаа алдлаа. Амар сүртэйтэй ийм хөхниц болсон байдаг юм аа. Энийг төмөрийг давах гэж байгаад ийм болсон. Харагдж байгаа шиг тийм хөнгөн төмөр биш байсан амар хүнд хатуу төмөр. Охтуудад туршилтаар давж үзэх боломжийг залуучууд эрэгтэй оролцогч нар маань өгсөн юм аа. Тэгээ давж үзэх гэж хэдэд оролцож байгаа хөлөө гөхниц болгоо ичж байгаа байхгүй жоохон жоохон хаазгүй тий. Гэтэ би өнөөдөр яагаад ч юм айгуу сандраад газтай ундаа уумаар санагдаад ингээд дэлгүүрээс газтай ундаа авцсан ингээд уугаа яваад байгаа. Гэтэ ганцхан ширхэг авсан. Энийг жорлно. YouTube champ дээр өмсгдсэн бэлтгэлийн хувцсыг манай дэлгүүр ивент итгэн хамтран ажилласан байгаа. Өнгө, загвар, хийц, материал бүх зүйлийн цогтаахтай ярилцж байгаад хувцаа ингээд бэлэн болгоод одоо хүлээлгэж өгч байна. Ер нь бол цаг сайхан болчиход байна шүү дээ. YouTube руу би бинийгээ дэмжиж өөрөө өөрсдийнхөө юмар ингээд дотооддоо эргэлт хийгээд байна гэдэг чинь алстаа айгүй хэрэгтэй. Шин шин YouTube руу гарч ирэхэд илүү ингээд дөхөн болно. Бидний дунд ийм шин зүйл нэвтэрчээд байгаад айгүй их баяртай байна. Аа ингээд биднэрт хорооноос ингээд хувцс тавьж өгсөө. Манай хорооны засаг дарга Чамин Эрдэнэ гэх хүн байгаа. Тэгээ биднэрт ингээд ийм хувцс өгсөө. Хорооноос хувцс өгсөн. Хорооны засаг дарга тэр байна. Хэддүгээр хороо гэх үү? Харин хэддүгээр хороо илээ. 100 100 дугаар хорооноос нэр дэвшигч юм байна. За сайн байцгаана уу? Манай Руби ихч байна. Ерөөс юус асахгүй зүгээр асуухгүй зүгээр ихчүүлж чаддаг нац. Лочраах байна. Айксинэн. Жорж. Сайн уу гэрээ? За шинэ жилийн баярын мэнд хүргье. Баярлаа. Гоё юм 10 сая төгрөг хүмүүс хожоол. Шинэ жилд ороод ингээл хүмүүс 10 сая төгрөг хожд юм байна. Би бол юу ч хоцсонгүй. Чи 10 сая төгрөгийн эзэн. Түмэнд нь мөнгө нь багтахгүй байна. За ингээд болоо. Бэлтлийг эсэрмизм чанлаас үзээ. За бид нар одоо ингээд шинэ жилдээ орох гээд хүндэтгэлийн хувцас өмсөд байж байна. Номигч хувцас нүрэ будж гин. Синдрэгч тэнд хувцас өмсчихсэн. Гоё бие бидэнд гайхуулаад. Рубигч маань байна. Би бүр хажууд нь бүр Чонсоож юм байсан. сайн уу гэрээ. Хүмүүстээ бас сайн уу? Ядчтай амсагч байна. Яа, 10 сая эзэн. Яа, ингээ палаж амс дүүбл мөбл өмссөн юм гоё юм дээ. За би жоохон яана. Баяртай. нь шинэ оны мэнд хүргэе. Энэ YouTube champ-ыг хийж байгаа шалтгаан нь болохоор одоо Монголд илүү их ингээ YouTuber ингээд байдаг болоосай YouTube champ-ыг маань үзэж байгаа хүмүүс маань, дэлгэцэн ард сууж байгаа дүүнер маань ч гэсэндээ хичээл та нар ч гэсэн дараа жилийн YouTube champ болж болно шүү. Тэгээд дараа жилийн YouTube champ-аар та нартай би уулзъя. Тэгээ баярлалаа. Бүгдэнд нь баярлалаа. За, шинэ жил дууссан. Одоо шөнийн 2 цаг болох чинь уул нэг өнгөрөөгөө дууссан юм а. Тэгээд замаараа манай гэртээ ингээ зам дагуу байдаг хүмүүсээ гэр гэрт нь хөргөж өчөөд, тэгээд одоо өөрөө гэрлэг харихаа гэрлийн тохион дээр төр зогсож байна. Йоо, миний хоолой бүр өнөөдөр амар сөөлөө. Би өнөөдөр ч ингээ ориллоо, жоохон орилцсон байвал уучлаарай. Би өнөөдөр айгу цоглог байсан юм а. Тэгээд жорсон ундагаа угаатах юм. Ундаа жорсон болжээ. За, тэгээ гэрлүүгээ хараад нам унтлаа. Тэгэхгүй бол миний тархи бүр error заагаад яг өглөө би яг зомби лөө. Тэндээс хүн хараад идэх наац. За, хоёр дахь шинэ жил өнөөдөр Заяа Бэлгийн шинэ жил рүү явна. Тэгээ би ямар плаж өмсөж явах вэ, та нарт харуулъя. Би хоёр плажин дээр асар их эргэлзэж байна заяа. Энэ хоёр бүр яг адилхан плаж заяа. Гэхдээ ингээд өнгө нь өөр. Тэгээд энэ ногоон өнгө надад илүү таалагдаад байгаа байхгүй юу? Ийм silken dress хоёулаа. Тэгээ ямар ч бичиг мичиг байхгүй, айгу тийм классик ийм загвар байгаад байгаа. Тэгээд энэ минь айгу detail энэ айгу хөөрхөн байгаа даа тий. Өчигдөр би мангар random дэлгүүр орсноо ийм цагаан пижак авсан. Тэгээд өмсөж үзсэн чи айгу айтайхан бахаар нь за авчигээд авсан байхгүй юу? Энэ пижактай хамгийн тохирох нь энэ хар нь байгаа байхгүй юу? Тэгээ би харыг нь өмсч явхаар шийдчээд эндүүцчээд байгаа байхгүй юу? Тэгтэл та нарт бас болсон процессо яриад байгаа байхгүй, хамгийн амар нь. Нэмэлтээр би цүнх авсан. Манай ээж ингээ шинэ жилээр цүнхтэй явбал илүү амар гэсэн байхгүй юу? Дотор нуруулын бодог, утас муцаа хийгээд явчихвал илүү тухтай гээд. Тэгээ би дөргөөд ийм цүнх авсан. Энэ нэг 5 хоногийн өмнө ч илүү 6 хоногийн өмнө худалдаанд гарсан гэсэн. Тэгээд ерөөсө сондгоорохгүй байх гэж бодож байгаа заяа. Нэг том биш, жижигхэн биш тэгснээ. Миний хар плаж, цагаан пижак, хар дүүблэн дээр төгс цогцсон гэж бодож байгаа. Би ер нь бол хувцсан дээр маш их ач холбогдол өгдөг гэдгээ та нар ингээд энэ бичлэгнээс баг ойлгож байгаа хаа. Тэгээ YouTube-ийн бичлэг болгон дээр л би ер нь бол хувцсан дээр маш их анхаардаг. Анхаардаг нь чи юу юм, жоохон ингээд сэтгэл гаргах дуртай. Нүрээ би шууд өөрөө будчих чинь ямар ч тийм makeup artist артистаа будуулахгүй. Тэд чинь бүр амар үнэтэй будд юм лээ. 100, 150, 200, 200-аар будд юм лээ. Тэгэл шууд өөрөө будаад газ гэрээсээ гараад замаараа ямар ч хамаагүй өсчөө ороо заяа, таарлцсан өсчөө ороо шууд үсээ ингэ шуулгач гэж бодоод байна. Яагаад тэгж байгаа вэ гэхэлээ би champ-аар үсээ ингэ шулуун биш, үсээ задгаа тавьсан. Тэгээ одоо шинэ жилээрээ би ингээд арай өөр шинэ жилээр би бас ингээ үсээ шууж ормоор байгаа байхгүй. Тэгээ тийм байна. Тэгээд би одоо гэрээс гарахгүй бол нүл түгжрээ, тэгээд гарлаа. Шинэ жилээр өсчөө олддгүй юм биш үү? Би одоо энэ King Tower-ын энэ бүр төөрөд явж ин заяо. Тэгээд бүр өсчөө олдохгүй заяо. Цаг байхгүй, цаг байхгүй. Тэгээ би нэг Instagram дээр амар лаг ус засаад байдаг нэг ах руу шууд ичихгүй битснэ. Хааст намайг шургуулад авчаач, төгөөсөө цаг олдохгүй байна гэдгсэн чинь. За, тэгвэл хүрээ дээрээ 132, 131. Йоо, энэ King Tower ч одоо ямар амар том хотхон бэ? Сая өстө сони юм боллоо. Би нөө нэг Амуур гээд Instagram дээр гарч ирээд байдаг нэг юм лаг өсч юм байд штэ. Тэрнээсээ үсээ янзлуулсан байхгүй юу? Тэгсэн чинь миний үсийг үнэгүй янзлаад өгчлөө. Ямар гоё юм бэ? Баярлалаа. Мөнгө авахгүй авахгүй гэдгсэн. Тэгээд одоо би Шангрила руу түгжиж байна. Одоо 8 цаг болох гэж байна заяа. Oh my god. Би ингээд шинэ жилээс 2 цаг хоцорчлоо. Миний хоцролт нь түгжрээ буруутай. Тэгэхээс ш би цагаа яг төлөвлөж гарахын хувьд бол гарсан шүү. Би энийг ингэж хоцордгоо маа. Өнөөдөр нэгдэг өдөр болохоор бүр special түгжрээтэй байгаа байхгүй юу? Бүр ингээд цагдаа нуу зөндөө ингээд гараад ирсэн. Лаг шүү цагдаа нь, Монголын цагдаа нар бас мундаг штэ. За, хүрээд ирсэн шүү. Манай Зайблийн шинэ жил хоёр давхарт нь болж байгаа гэсэн. Сайн уу, Нана вэ? За, бит хоёр, бит хэд ч штэ. Бит хэдүүлэл зөндөө болоолаа штэ. Зөндөө боллоо. 8 9 үлээ Заяа Бэлгийнхаа шинэ жилд оролцох чинь. Тэгээд бит хоёр ингээ хөөхөн болцгаацсан байна. Бүгдэнд нь бас шинэ оны мэнд хүргэе. Чами 2 цаг хоцорсон. Харин 2 цаг хоцорсон юм чи одоо дүүгээрээ баг 200 зураг авахулнаа гэсэн. Сайн уу, Эрика Гоё ихчээ. камер мамер. Сайн уу? Чамигийн үзэгчид бүгдээрээ сайн уу? Шинэ жилийн мэнд хүргэе. Баярлалаа. Чамдаа шинэ жилийн мэнд хүргэе. Баярлалаа. Та амар хөөрхөн харагдаж. Чи бас үстэй хөөрхөн бай. Оройтож ирсэн өнсгөлж. Аа ёо. За, ингээд модель хүмүүс ингэж зураг даралт юм байна. Зурагчин хүмүүс нь ийм байдаг юм байна. Ерөөсөө speech хасаа гэж загнаал зураг даруулах юм байна. Фүү, за. Яа. Э, басруу басруу. Одоо худлаахаасаа биш, жинкнээсээ хайртай шүү. Манай ташаачтай юм уу? Тэгээ гой гой дуучид ирээл дуулаал байсан. Тэгээ надад copyright өгөх үү? Чиний ялдан муруулыг baby чийлэх зүйл надад би oh baby maybe надад юу ч хамаагүй. Ингээ өөрөө сайхан дуулаа, та нарт ая дууны мэндчилгээ хүргье. Бас айгуу гоё дуучин бас зөндөө ирсэн. Тэгэл цэкүү өгчтэй жаал хоп база суула, дараагийн Next Top Model-ийн ялагч нь би болмоор байна л гэсэн чинь чи дараагийн ялагч болж чадхаар юм байна, чи зүгээр л оролц бүртгүүл гэдэг. Тэгэл моделийн хажууд сууж хоол идэх чи яасан ч гоё, хажууд нь мах идлээ, билүү идлээ. Үн манай Заяа бэлгийнх нь надад зориулаад ийм хүүхдийн шампансаг авсан байсан, ямар ч алкоголгүй. Тэгээ би хамгийн жоох нь болохоор надад зориулаад ийм гоё хүүхдийн шампансаг авч өгсөн байсан. Баярлалаа. Хөөрхөн бүсгүүч чинь Vibes-ийг л уудаг юм байна шүү дээ. Ялангуяа энэ red fruits төрөл нь их дуртай байдаг юм байна. Хүмүүс усан үзэмтэй л гэж ойлгоод байдаг, үгүй, энэ чинь усан үзэм, гүзээлзгэн, бөөрөлзгөн гэсэн нэрс мэрсгэ зөндөө жимснүүд ийм холимог байгаа. Хүмүүс их будаг ихтэй гэж ойлгоод байдаг. Үгүй, энэ чинь улаан жимс нь өөрөө их тод өнгөтэй учраас жимснийх нь онцлогоос болдог байгаа шүү. Монгол нэрс идээд бидний ингээд ам чирнэл болдог үст, яг тэрнтэй л адилхан. Салгалж яваа палажин дээрээ санамсаргүй асгачих юм бол шууд гэртээ очиод угаахад шууд арилна. Яагаад гэвэл эн чинь будагч бодистой биш. Монголчууд маань эх орондоо үйлдвэрлэсэн үндэсний брэндээ сүүлийн үед их дэмждэг болжээ. Чанартай бүтээгдэхүүнийг хямд үнээр хэрэглэгчдийн гарт байнга хүргэдэг Vitafit-ийн Vibes-ыг та нар нэг уугаад үзээрэй. Дөрвөн төрөлтэй. Оны шилдэг ажилтан гэдэг үл юу гэдэг лээ. Байгууллагууд нэг ингээд шалгаруулдаг та. Тэрүүнээр хишигдлээ агч тодорсон. Баяр хүргье. За, энэ хоёр гайхалтай үзэсгэлэнтэй эмэгтэйгийн зургийг бас би дарж байна. Instagram дээр оруул, би дарсан гэсэн үг шүү. Ядаргаатай те. Би өөр зурагч шүү. Би шүү, наа үжинэ. За, манай Заяа бэлгийн шинэ жил дуусчихлаа. Одоо би гэрлүүгээ харих гэж байна. Тэгээ шинэ жил эмэгтэй хүмүүсийн хувьд бол айгүй хэцүү юм байна. Зөө одоо хумс хуруу, нүүр ам будуулах, үсэн янзлах, хувцсандаа анхаарах гээд зөндөө юм давхар ингээд анхаарах хэрэгтэй болохоор айгүй хэцүү юм байна. Би лав пингийн даахгүй юм байна. Жилд 3 шинэ жилд орох юм бол би лав дампуурч дуусах юм байна. Жилд дээдл нь 2 шинэ жилд л орох юм байна. Тэгээ эхний шинэ жил маань YouTube champ байсан YouTuber-уудын маань шинэ жил. Тэгээ дараагийн шинэ жил маань Заяа бэлгийн шинэ жил байлаа. Тэгээд сайхан шинэ жил тэмдэглэлээ. Одоо зөксөлөш машина аваад шууд харьлаа.